Сайн байцгаана амьд өгчүүд ээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хамтдаа эзний үгээр одоо өнөөдрийнхөө сургаалыг эхэлцгээе. Та нар дунд хэн нэгэн зовж байна уу? Тэр нь залбираг. Хэн нэгэн хөвгөлтэй байна уу? Тэр нь магтан дуулаг. Та нар дунд хэн нэгэн өвчтэй байна уу? Тэр нь чуулганы ахлагчдыг дуудаг. Тэд эзний нэрээр түүний тосоор тосолж түүний төлөө залбираг. Итгэлийн залбирал нь өвчтөний нэгийг эдгэж эзэн түүнийг босгоно. Тэр нүгэл үйлцсэн болвоос тэрээр уурсагдах болно. Тэм учраас би бинийхэн өмнө нүглээ булааж, би бинийхэн төлөө залбир. Ингэснээр та нар эдгээгдэх болоо. Зүвхтийн залбирал өр нөлөөтэй бөгөөд ихийг гүйцэлдүүлж чадна. Илия бидэнтэй адил жирийн хүн байсан. Бороо оруулахын тулд түүнийг шургуу залбирахад 3 жил 6 сар газарт бороо ороогүй билээ. Түүнийг дахин залбирахад тэнгэрээс хур бороо хасгаж газар үржимсээ ургуулсан юм аа. Амен. Бүгдээ хамтаа залбирцгаая. Энэ эзнээс ирсэн үгийг эзэн бидэнд яаж болгохыг хүсэж байна. Бүгдээ хамтаа гуцгаая. Ертөнцийн эзэн минь таньд баярлалаа. Эзэн энэ өдөр та бидэнд өөрийнхөө үгээр дамжуулан бидний хурцлах болтугай. Та биднийг үнэхээр улам илүү итгэл дотроо өсөж бас эдгэрлийг өөрийнхөө амьдралдаа хүлээж авахад туслаарай. Эзэн та биднийг өдөрдөөч. Есүсийн нэрээр залбирнгуйч байна. Амен. Энэхүү багц ишлэлээс Яаков номын багц ишлэлээс бид харах юм бол гурван төрлийн асуулт тавиад үүнээсээ бид одоо хариултыг авснараа бүрэн ойлголт авах боломжтой гэсэн үг. Энэ ямар гурван төрлийн асуулт вэ гэхээр эдгэрлийн төлөө хизээ гоох вэ гэдэг асуулт байна. Нэгдүгürt нь, хоёрдугарт нь бас эдгэрлийг яаж гоож одоо авах вэ гэдэг хоёр дахь асуулт байна. Гурав дахь нь болохоор хин төвөл эдгэрлийн төлөө гоох вэ гэдэг асуулт нь бүгдээрээ хариултыг авах болно гэсэн үг энэ багц шүлээс. Тэгэхээр эхнийх асуултанд орцгоё бүгдээрээ. Хизээ бид эдгэрлийн төлөө залбирах вэ? Энэхүү багц шүлэл дээр тийм ээ одоо гурван үед тийм ээ гурван тохиолдолд бид нэр одоо эдгэрлийн төлөө гоох тухай энд хэлж байгаа гэсэн үг. Эхнийх нь хэсэг дээр болохоор одоо хамтдаа харцгаая. Яаков номын 5:13-аас тийм ээ та нар дунд хэн нэгэн зовж байна уу тэр нь залбир гэж байгаа гэсэн үг. Энэ зовж байна уу гэдэг үг нь болохоор одоо илүү сэтгэл зүйтэй тийм ээ стресс тал дээр ярьж байгаа гэсэн үг. Зовлон шаналал тийм ээ одоо энэ үг грекээр харах юм бол какопатэ гэсэн үг яадаг. Энэ үгний юу хэлж байгаа нь болохоор бидний улам илүү тийм ээ одоо тэр зовлон шаналал дотор байхдаа эзэн рүү залбираас гэж хүссэн зэрэг хүсэл байна гэсэн үг байна. Одоо энэ какопатэ гэдэг нь болохоор стресс байна, дарамт байна, одоо гадны нөлөөс болсон альва нэг тэм дарамт шахалтаас болсон тэр одоо стресс хилээд байна гэсэн үг. Тэр яг энэ үдэтсэн эзэн биднийг түүний рүү хандан гуугаас гэж хүсэж байна гэсэн үг. Түүний хандан эзнийг ирэн хаягасаа залбираасаа гэж. Тэгвэл асуулт байна л да. Юуны төлөө бид нар залбирах юм бэ? Багадгүй яг одоо яаж залбирахаа мэдэхгүй ч байж болох юм тийм. Энэ Яаков номын 1:5-р ишлэл дээр одоо өмнөх бүлгүүд дээр гэсэн үг шүү дээ. Өмнөх бүлгүүд дээр нь юу гэж гардаг вэхээр мэрэгүү ухааны гуугар гэсэн байдаг. Тэрээр харамгүйгээр өгөөмрөөр өгнө. Та мэрэгүү ухааны гуйхан бол эзэн танд одоо харамгүйгээр өгнө гэсэн үг. Юу гэхээр та залбирах тайм мэрэгүү ухаантай байх ёстой. Залбир л да. Эзнээс гуугаа тийм ээ. Эзэн минь ээ, миний одоо энэ хийгээд байгаа зүйл зөвөө буруу юу? Хэрвээ зөв бол эзэн би яг юу буруу хийгээд байгаа юм бэ? Буруу арга замаар хийгээд үжилхэн тий. Зөв юм хийж байгаа мөртлөө буруу арга замаар хийж болох юм. Эсвэл би зөв зүйл хийхгүй байгаад гэж болох юм. Тэгэхээр эндээс ингээ харах юм бол эзэн тий бид нар улам илүү ярьснараа эзнийг одоо ирэн хайснараа эзэн рүү хандан залбирснараа бас энэхүү одоо эдгэрлийг одоо энэ тий зовлон гооны дотроо бид нар бас ингээ эдгэрлийг хүлээж авах боломжтой гэсэн утга гарч иж байна гэсэн үг. Дуулал намын 18:6 дээр зовлон шаналал дотроо эзнийг би дууддаг гэж Давид хэлсэн байна. Эзнэрүү би хашгирдаг гэж хэлсэн байдаг. Давид амьдралын янз янзын нөхцөл байдал дондоос тэр эзнийг ирэн хайж байгаа бид нүргэлж одоо өөлөр дөрөд болсон байдаг тийм. Бид нэг ингээд энхүү тийм зовлон шаналал дотор эзнийг би дууддаг гэж бурхан руу хашгирж байгаагаа тэрээр бидэнд одоо хэлж идэг. Би зовлон шаналал дотроо эзнийг ирэн хайж байна уу? Та зовлон шаналал дотроо эзнийг ирэн хайж байна уу? Эзэн надад яг энэ үед тийм юу хэлхийг хүсэж байна? Би буруу юм хийгээд байгаа юм болов уу? Би эсвэл зүг зүйлийг буруу арга замаар хийгээд байгаа юм болов уу? Эсвэл би үнэхээр зүг зүйлийг хийхгүй байгаа юм болов уу гэдгийг яг энэ үед бидэнд одоо эзэн хэлэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр та зовлон шаналал дотроо эзнийг илүү ирэн хайгаарай. Эзэн улам илүү ойр тарай гэсэн үг. Тэгээд үүнийг битгий нуу. Битгий ингээд далд тийм ээ? Далд хий. Эзэн харин одоо хашгир гэсэн үг. Тэгэхгүй бол ингээд
сайн хэлдгээр те одоо зовлон шаналт дундраа бид нар эзний хэрэг хайхгүйгээр харин зовлон шаналт дотроо ингээд юу гэхийн арх дарс угаач юм уу зовлон шаналт дотроо бид ингээд сэтгэл санаар унаад зовлон шаналт дотроо одоо өөтөрлөн гуниад байж болохгүй байхгүй зовлон шаналт дотроо ингээд бидний зурд үзэжлээ гэж тий эсвэл уцаа ингээд гаргаж яриад те одоо хэдэн өдрөөр ингээд уцаасаа салахгүй уцааг орлоороо гэж эзэн хэлээ гэсэн Харин зовлон шаналт дотроо та эзнийг эрен хайж түн рүү хандан залбираа гэж хэлсэн үстэй гэсэн үг. Амен. Тэгэхээр бид те энэ ишлэлдээс эзнийг эрен хайх тухай ярьж байна гэсэн үг. Ямар ч үед эзнийг эрен хайх тухай. Тэгвэл 2 дугаар хэсэг дээр энэ 13 дугаар ишлэлийн 2 дугаар хэсэг дээр хин нэг нь хөгжөлтэй байна уу тэр нь магтан дуул гэж байгаа. Магтан дуу дуулах. Яг үүндээ магтан дуу гэж юу юм бэ? Эзэн рүү хандсан тэр залбиралыг дуулах тухай ярьж байна шүү дээ. Өнөөдөр бидний мэдих те дуулал нам тэр чигээрээ эзэн рүү хандсан залбирал байхгүй дуу болгоод дуулчихсан гэсэн үг. Тэгээ дуулал нам гэж нэрлэдэг тийм ээ. Тэгэхээр энэ олон одоо залбирлууд тэр чигээрээ дуу болж одоо бидний өмнө ирсэн байгаа нь энэ гэсэн үг. Тэгэхээр би танд нэг зөвлөгөө өгөхөд хэрвээ таны амьдралд те зовлон шаналт байгаа бол та бас юуг залбирхаа мэдэхгүй байгаа бол эзэн рүү хандан дуулж болно гэсэн үг. Магтан дуулж болно гэсэн үг. Эзнийг ирэн хайсан, түүнийг магтсан, түүнийг өнөхөр хүндэлсэн дуунуудыг тийм бид дууснараа яадаг вэ? Эзэн төр бид өөрсдөө амар тамиг олж аваад өнөхөр бид одоо бас заримд хүч дутсан бол хүчийг олж авдаг тийм ээ. Тэгэхээр ямар ч үедээ гэсэн үү тийм та хөвгөлтэй байх үедээ баяр хөөртэй байсан ч эзэн рүү хандан залбираарай. Зовж байсан ч эзнийг ирэн хайгаарай гэсэн утга энэ хөвгөлтөл төр явж байна гэсэн үг. Амен. Тэгэхээр зөвхөн одоо зовж байгаа үедээ л эзний хайгаад байгаа биш. Харин Баяр хөөртэй байхдаа чсэн эзэн рүү хандан залбираа гэсэн үг. Нөгөө утгаараа бас та зовж байгаа үедсэн эзэн рүү хандан дуулж болно гэсэн үг хэвгүй. Амен. За тэгэхээр ийм үед бид нэр эзнийг ирэн хайдаг юм байна. А тэгвэл хоёрдугаарт бид нэр эдгэрлийн залбиралыг бас хэзээ хийж болох вэ гэхээр би мохол байна шаналж өвдсөн үед бидээс эзнийг ирэн хайх боломжтой. Юу гэхээр бид нэр цаашны шилий харъя. Та нар донд хэн нэгэн өвчтэй байна уу тэр нь чуулганы ахлагчдыг дуудаг гэж байгаа. Өвчтэй байна уу? Би мохол ч өвдсөн байна уу гэдэг. Дэн хүү одоо өнөөдрийн одоо хэлэх гээд байгаа одоо сэдвийг би одоо бодож байгаа юу та бүхэндээ юу хуваалцах гэж бодож байгаа энэ хүү одоо сэдвийн тухай би гаргаж ирсэн л да юу гэхээр би сая нэг 4 хоногийн өмнө гээд маш одоо эгүү одоо тэг хөлөө ингээд эгүү ишигцэн байгаа. За одоо шагаагаар нэг арай одоо булгалных нь хашинг тэг яг тэгж одоо бэрцсэн. Тэгээд би зөндөө олон удаа ингээд өмнө нь ингээд сагс тоглоод ингээд одоо олон янз спортоор төчөөлдөг болохоор ингээд тохолж байгаа бэртдэг байгаа. Тэгээ яг шагаа гişих үед яадаг вэхээр ингээд одоо ингээд нас ингээд одоо явах тусам яаж яаж нөхлөөр одоо нэг ч одоо хөвшин болоо. Гэхдээ нас ингээд одоо илүү ингээд өндөр болох тусам юу болж яаж нөхлөөр эдгэрх нь удаашраад байгаа байхгүй. Тэгэл ингээд нэг ингээд гişих юм бол яах вэ? 7 хоног бол одоо хөл дээрээ гişиж яаж чадахгүй. А тэгээ сарын тэ сар хугацааны туршид ингээд доголсоор байгаа нэг гайг болдог байхгүй. Гэтэл яг ингээд би сая ингээд юуны хон аавч хашаа байшин тэ одоо юм хийж хагаад дали гişигч аах. Тэнгүүд ингээл гişигтэй өвдөж байгаа. Маш их өвдөвөл би тухай бодохгүй. За энэ ингээл одоо сар ингээд одоо хазгнаад одоо хизүүдхэндээ ингээл боц. Гэтэ яг тэгж бодох үедээ би эзэнтэйгээс эзэм та туслаарай. Та бол эдгэгч бурхан надад туслаач гэж би гуйсан байгаа. Эзэн бол эдгэгч бурхан. Тэгээ өнөөдөр би 4 хоногийн дараа гэж өнөөдөр ингээд тэ бүр ингээд зүв зүгээр ямар ч одоо зөвөр байхгүй ингээд зогсож байгаа байхгүй. Тэсвч би яг одоо ингээд хэрвээ ингээд урддаг шиг ингээд тэ өвдсөн байсан бол ингээд бараг л одоо бос чадахгүй хэвтэртэй байж байгаа гэсэн үг. Тэгэхээр ингээд та бүгдийг гэсэн би эзэн төр ингээд те одоо зовсон те одоо биеийн хөвд ингээд хэцүү байх үед эзнийг ирэн хайгаас их хүсэж байна гэсэн үг. Амен. Тэгээд бие махбодоор шаналж явах үед гэж хэлж байна те. Яг энэ бас өвчний тухай ярихлаар ямар төрлийн өвчин бэ гэхээр одоо орноос бос чадахгүй болтоо өвдөх үедээ эзэн рүү хандаж бас ингээд залбирлыг хийгээсэй гэсэн бас утганд яваад байдаг хөөхгүй юу гэхээр одоо яг энэ өвдөлтийг ярихлаар лазер тийм ээ одоо нөхлөөс амьддаг шээ лазер яг тэр үеийн бас тэр өвдөлтийг одоо өвчтөе үеийг бас энэ яг нүгээр хэлдэг гэрэг хэлнэ одоо лазер байсан тэгээ бас нэг одоо хүн байдаг шээ наа бацсаа хажууд ингээд суужсэн чинь хэвтэрд байдаг тэр 12 жилийн турш одоо тэр нуурын одоо цөөрмийн ирэг дээр ингээд сууж хамгийн түрүүнд тийм ээ одоо эдгэрэх гэж гүдэг боловч өөр хүмүүс урд урнаад эдгэрчдэг байна. Тэгээд энэ хүн одоо хэвтэрт олон жил хэвцэн үнэ хэлж гинсв. Ийм үе байгаа хүн ч гэсэн эзрүү хандан гойх үед эдгэх боломжтой гэдэг тухай ингээд хэлээд байна гэсэн үг. Тэгэхээр бид эндээс харах юм бол
зарим зүйл дээр ингээд бас зөв ойлголтыг авах хэрэгтэй. Ямар ямар төрлийн өөр нь өвчин байдгийм бэ? Зарим нь ягаад идэгдэг юм бэ? Зарим өвчин ягаад бас ингээд идэгдэг юм те? За яг идэх идэхгүй тухай ярихлаар ингээд идэх нь бол мэдээж бурхан бах. Мөн л дээ бурхан. А харин би юу хийх вэ? Яг л нөгөө нэг одоо сургаал зүйл гардаг штэ. Одоо би тарьсан бол одоо апол усалсан, харин эзэн бол ургуулгач юмаа гэдэг шиг те. Би өнөөдөр ярьж байна. А хин нэгэн хүн таны төлөө очиод ингээд гар тань тань залбирх үед тэр хүн залбирсан байг. А харин эдгээгч нь бурхан юм а гэсэн үг. Тэгэхээр би одоо те эдгээдэг нэг биш. Харин бурхан бол эдгээдэг нэгэн гэсэн үг. Тэгэхээр эндээс харах юм бол хэд хэдэн төрлийн өвчин байдаг. Зарим өвчин эдгэдэг үү? Бид өчнөө залбирдаг тийм ээ. Гуугаалдаг эдэхгүй байгаад гэдэг. Тэгэд ерөөхд нь ингээд ийм гурван төрлийн өвчин байдаг гэж би бас анзаарлаа да. Нэгдүгээрт нь одоо өхөлт төрөх өвчин гэж. Энэ ямар өвчин бэ гэхээр бид угаасаа л энэ дэлхийдээр мөнхөд байхгүй. Тийм учраас энэ бие маань нэг өдөр сул дорой болоод одоо өвдөд эсвэл сул дорой болоод одоо өхөн. Энэ бол өхөлт төрөх өвчин гэж байгаа. Тэгэд би яг хөөр миний сүнс одоо эзэн рүү очиод энэ бие махбод маань газар таа шингэнэ гэсэн үг. Энэ бол өхөлт төрөх өвчин. Ийм одоо өвчин яадаг вэ гэхээр одоо хүн болгон үүнтэй тулгарна гэсэн үг хэзээ нэгэн цагт. Тэгэхээр энэ төрлийн өвчин бас заримдаа эдгэдэг үү тийм ээ. А харин Есүс бас эдгэсэн үгэд байдаг. За хоёр дахь төрлийн өвчлөлт болохоор ингээд биднээс өөрсдөөс нь шатгаалсан өвчлөлт гэж үүдэг. Биднээс өөрсдөөс нь шатгаалдаг. Би жишээлбэл ингээд одоо тийм бие бодохгүй хит хидээд байх юм бол яг уу тарглаад эсвэл ингээд буруу хоолоод байх юм бол би өглөөний одоо хонсон хоолоо идээл эсвэл ингээд орой унтахаас өмнө маш ихээр ингээд идээд унтаад байх юм бол ходоодны өвчин болоод энэ маань надаас шалтгаалсан өвчин байхгүй. Энэ гин нүгэлтээ бас холбоотой биш гэсэн үг. За гурав дахь төрлийн өвчлөлт болохоор бас бурхны алдан төлөө өвдөх өвдөлтүүд гэж байдаг. Зарим хүмүүс те өвчин өвдөлтөөсөө болоод өвчнөө ингээд бусдад гэрчлэл болгоо явж идэх хүмүүс идэв штэ. Эзэн намайг ийм өвчлөж гисэн би эзэнд хайртай гэж идэх хүмүүс идэв. Энэ бурхны алдан төлөө өвдөх өвдөлтүүд гэдэг. За тэгвэл бас эдгэрлийн талаар бас ганц хоёр бас ойлголтууд байдаг. Энэ талаар одоо хүмүүс хүн янз янзын хүмүүс ингээл бас ойлголтуудыг гаргаж ирсэн байдаг тийм. Тэгэд зарим төрлийн одоо ойлголт нь юу гэхэл ингээд зүгээр л одоо юу гэхийн одоо олон хүмүүсээ цуллуулаад ингээл эдгэн би бол эдгэгч гэж ингээд яваад байгаа хүмүүс байдаг тийм. Эзэн бол одоо хааж үс эдгэн гэл бас нөгөө талаас ингээд энийг ярих юм бол Есүс тийм одоо юу байгаа гэсэн. Эдгэрлийн төлөө, эдгэрлийн одоо ямар нэг тийм одоо уулзсан дэр хийдэггүй байсан. Есүс хаанчлал эзний хаанчлал 90 хайдаг байсан. Эзний хаанчлал 90 хайж байхдаа тэнд ирсэн хүмүүсийг Есүс эдгэгээд тэдэнд сайн мэдээ хуваалцдаг байсан гэсэн. Тэнсүш ингээл би эдгэдэг те одоо хуржээд эдгэлэг энэ гэж хүмүүсийг дуудаад ингээл олон орон цуглуулад эдгэж байгаагүй. А хүмүүс тийм ээ одоо ялангуяа Есүс өвчтөе хүмүүсийг хүнд өвчтөе хүмүүс төр бүр ингээд онцгойлон хувьчлан очиж эдгэдэг байсан гэсэн. Очиж залбирч өгдөг байсан. Тэгээд энхүү цоо ярантай цааша олон хүн тархсанаас болоод олон хүн түндэ цугласан болохоос биш Есүс хүрээд ирцгээ би таныг эдгэнэ гэж хизээ шилж байгаа гэсэн. Тэгэхээр үүнийг бид нар ойлгох те одоо бас мэдчих яахгүй бол ингээд бас тийм төрлийн хүмүүс хурж ирлээ те ингээд хурж ирлээ гэл эдгэн та нар яг одоо эдгэцгээ энэ гэл те яг уу зарим хүмүүс одоо эдгэж болно гэхдээ бөөнөрөнд гэж одоо ингээд эдгэгээл эзэн гэж одоо юр бусын одоо эдгэрлийг хаасаа өхөөд гэдэг биш гэсэн. Хүн болгон бас замдаа эдгэд байдаг гоо те. Тэгэл хоёр дахь төрлийн бас одоо ойлголтны үг ихээр ингээд одоо тунхаглагч нар те эдэрсэн гэж тунхаглаад өвчнөөс эдэрнэ гэж зарим одоо залбирлаад байдаг. Би яг одоо эдэрсэн гэл. Тэгэд энэ юу гэхээр юу гэх өвчнөө одоо гим нүгэлтэй холбож яриад байдаг те. Чи гим нүгэл үйлцсэн учраас өвчсөн тийм учраас чи одоо гим нүгэлээ улаа гэл гим нүгэл ингээд улаалгаал тэгэл одоо чи эдэрнэ гэл хүчээр ингээд хайрлаад байдаг. Гэтэл яг үндэ бас гим нүглээс болсон өвдөлт гэж байдаг. Бас гим нүглээс болоогүй бас өвдөлтүүд байгаа штэ. Тэ мэ? Тэр эндээс бид тэр одоо тэр ойлголтыг бас бүрэн авах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхгүй бол ингээд хүмүүс одоо гимээ тунгаглаа улаагаал те одоо ингээд чанга ингээд тунгаглаа. Тэгэл одоо итгэлээр залбираа л. Итгэлгүй учраас би өнөөдөр ингээд өвдөе яваад байгаа юм байна гэсэн буруутгал өөр төр тэгээ яваад идэх хүмүүс үүдэж штэ. Ингээд хэж болохгүй. А бас нөгөө төрлийн хүмүүс байна. Өнөөдөр ингээд гайхамшиг байхгүй итгэрл болохгүй. Ягаад гэвэл энэ хуучин гэрээнд шинэ гэрээний үед болоод дуусчихсан үе. Одоо тийм байхгүй гэж хэлнэ. Харин ч эсэргээр өнөө үед эдэрл болно шүү дээ. Болох боломжтой. Тэрнээс би юу хэлэх гэдэг нь хэлэхээр ингээд одоо бүх төрлийн одоо өвчин бол эзний өмнө идэх боломжтой. А гэхдээ хэн болгон идэхгүй гэсэн. Идгэх нь идгэрхэн зөвхөн бурхантай л хамаатай. Тэрс бид нар бас тэг шүүх одоо шүүгч биш гэсэн. Чи гим нүглээс болоод одоо өвцөн гэж хэлж чадахгүй гэсэн. Мэдээж
энэ хоёрын хооронд уялдаа байгаа л да. Одоо гим нүгэл одоо өвчлөлт хоёрын хооронд уялдаа байдэн. А гэхдээ шууд одоо ингээд 100% бол биш гэсэн үг. Бид нар хүнийг шууд хараад өө чи ингээд өвчтөе уучраас ингээд одоо идэхгүй байгаа маа. А уучлаарай чи гимтэй уучраас идэхгүй байгаа мэж хэлж болохгүй байхгүй. Тэр хүн өөр одоо байлаас болоод өвчсөн ч гэж болохгүй байхгүй. Тэгэхээр бид нар харин эсэргээрээ юу болох вэ гэхээр гим нүгэлд орооцолцсон бол тэр хүн бас одоо өвдөх боломжтой гэсэн үг. Тэгэхээр эндээс бид нар харах юм бол одоо бид нар бас шүүгч юм шээ. Харин бурхан өөрөө шүүн. Бурхан өөрөө бас энийг идэх юм мэдж байгаа. А бид нар бол зүүн түнд ашиглагдах хүмүүс эсвэл. Тэгэхээр энэ одоо багс ишлэл дээр бас юу харж байгаа вэ гэхээр хоёр төрлийн одоо идэгч одоо хүмүүсийн тухай гарч байгаа. Ямар хүмүүс вэ гэхээр нэг нь одоо 14 дэх ишлэлээс өргөжүүлж байгаа шүү дээ. А чуулганы ахлагчид дууд гаж байгаа. Тэд эзний нэрээр түүний тосоор тосож түүний төлөө залбирж байгаа. Тэгэхээр ахлагчдыг бид нар дуудаж ирүүлээд одоо залбирлыг эдгэрлийг өөрөөр хүлээж авах боломжтой. Эндээс юу харж ийнэ вэхээр нөгөө ахлагч нар нь өөртөө гүйж жол тэ оо наашаа хүрээд би бол ингэдэг ийм одоо эдгэрлийн одоо бэлэг авсан наашаа хурж ирээд та эдгэрлийг хүлээж авах гэж ярихаас илүүгээр харин ахлагч хүн хэрвээ та тийм бэлэг авьяастай бол тэ өвчтөн хүмүүсийн гэрт нь очиж залбирч өгөх тухай ярьж байгаа гэсэн үг. А бүрч нөгөө талаас яаж ийнэ вэхээр өвчтөн хүн өөрөө эзэн рүү хандах тухай ярьж байгаа гэсэн үг. Өөрөө дуудах тухай ярьж байгаа гэсэн үг. Надад туслаач би өвчтэй байна. Миний төлөө хурж иж залбирч өгөөч гэж хэлэх тухай. Ингийн бол энэ бүх зүйл одоо зөв дэс дараагаар явж байгаа гэсэн үг үгүй ээ. Тэгээд одоо өнөөдөр хэний тухай ярьж байгаа нөхөр нахлагч гэдэг хуучин гэрээн шин гэрээн үерсэн нөхөр ахлагч нь өнөөдөр магадгүй те танаа цуглаан дээр байгаа бидний цуглаан дээр байгаа пасторуд маань байна. Бүсийн ахлагч нар байна те. А магадгүй бүр эсийн бүлийн өдөрлөгч нар хүлийн хамаатай гэсэн үг. Яг л сүмээс томилогдсон тэр хүмүүс учраас энэ ахлагч нар байхгүй. Энэ хүмүүс очоод те нэг нэгээр танай гэрт очоод ингээд өнөөдөр ийм карантин үед байгаа учраас бас олол очих болохгүй. Тэгэхээр нэгээр очоод таны төлөө гар тавь залбирахад те эзний нэрээр тосоор тослох үед та идэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр одоо ийм нэг төрлийн хүмүүс байна. Нөгөө талаасаа бас цааш харах юм бол 16 дугаар шүлэг. Тийм учраас би бинийхэн өмнө нүглээ улааж би биеийн төлөө залбир гэсэн мэт. Ингэснээр та нар идэгэгдэх болоо гэж байгаа. Юу гэхээр зөвхөн ахлагч хүмүүсээр дамжуулан эдгэрэх тухай биш. Аа мөн цаана би бинийхэн төлөө итгэж хүмүүс хоорондоо одоо нэгнийхэн гэрт очиод залбирч өгөхөд эдгэрэх боломжтой гэсэн үг байна энэ дэс. Тэгэхээр одоо 3 дахь асуулт маань явж штэ энд. Хин одоо эдгэрлийн залбирлыг хийх вэ гэж. Эдгэрлийн залбирлыг итгэж хүн болгон хийнэ гэсэн үг. Яагаад гэвэл төлхөр ишлэл маань энд байгаа штэ. 16-гийн сүүл хэсгээр тэ зөвхөн залбирал өр нөлөөтэй бөгөөд ихийг гүцүүлж чадна гэж. Зүвтийн залбирлыч хийний хэлээд байгаа юм бэ? Зүвт гэж хин. Эзний хүлээж авсан итгэж хүн болгон эзний өмнө зүвт нэгэн гэж дуудагдана гэсэн үг. Тэгэхээр зүвт нэгэн гэдэг маань итгэж хүн болгон гэсэн үг. Итгэж болгон очоод гар тань залбирх үед тэнд яг уу гайхамшиг болох боломжтой гэсэн үг. Амен. Тэгэхээр энийг бид нэр харах юм бол өнөөдөр бид нэр одоо эдгэрлийг хүлээж авах боломжтой байна. Амен. За, тэнгууд бас 3 дахь үед одоо тохиолдолд бид нараас эдгэрлийг хүлээж авах боломжтой. Тэрний үүхээр сүнсээр өвдсөн үед гэж байгаа. Сүнсээр өвдсөн үед. Сүнсээр өвдөн гэж юу гэсэн юм бэ? Эхний удаа бид нар те одоо сэтгэл санаагаараа зовсон үед гэсэн шүү дээ. Тэр үед эдгэрлийг авах боломжтой. Хоёр дахь нь болохоор бид нар бие махбодоор зовсон үед эдгэрлийг авах боломжтой. Гурав дахь тохиолдолд болохоор бас сүнсээр өвдсөн үед гэж байгаа. Сүнсээр өвдөн гэдэг маань бид нар тийм ээ одоо юу гин айц тунд байх. Энэ бол сүнсээр сүнсний өвдөл тахгүй. Айц тунд байх. Ганцаардах гэж байна ус. Санаа зовлож байна. Энэ бол сүнсний өвдөлтөө гэсэн үг. Эргэлзээ, ичхүүр, буруутгал эднэр бол сүнсний өвдөлт. Ийм өвдөлтөд үед би бас эдгэрлийг авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр Яхунаам 5:15 дээр тийм ээ. Тэр нүгэл үйлцсэн болгоос тэрээр ууртагдах боломжтой гэж байгаа. Нүгэл үйлцсэн бол. Тэгэхээр эндээс юу харж байгаа нь вэ гэхээр айдас, зовлон, ичхүүр энэ болгон ба н одоо шууд нэ сүнсний өвдөл чинь одоо нүгэлтэй холбоотой байхгүй. Энэ бол одоо сүнсний өвдөлттэй юу холбоотой гэх нэ өвдөлт нь шууд нүгэлтэй холбоотой байдаг гэсэн үг. Тэгэхээр эндээс бид нэр харах юм бол одоо нүглөөсөө бид нэр холдох ёстой. Би бидээ улааж яах нь вэ? Энэ хүн одоо нүгэл маань идэрэх боломжтой байна гэсэн үг. Амен. Тэгэхээр өнөөдрийн энэ хүү номлоор дамжуулан би та бүхэнд юу хэлэх гээд байна вэ гэхээр эзэн
бид нээр те өөртөөрөм дамжуулан эдгэрхийг одоо эдгэрлийг явуулахыг хүсдэг гэсэн. Тэр эдгэрэл бидний бүгдийн нэрүүл сарал байгаас их хүсдэг. Гэхдээ зарим нэг одоо өвчин эдгэдэг юм аа. Эзний тэр төлөлгөө эзний төлөлгөө өөрт нь байдаг гэдэг бид нар ерөөсөөр мартаж болохгүй гэсэн. Бид нар хамгийн гайхалтай нэг зүйл мэдэн штэ. Тэр хэрхэн байсан бэхээр Пойл энэ жишээлбэл. Пойл гурантаа асуудаг штэ эзнээс. Эзэн минь ээ намайг энхүү тийм ээ одоо өргөснөө салгаж өгөөч гэж уудаг. Гэтэл эзэн тэнд юу гэж хэлдэг лээ? Миний нэг үсэл чанд хангалттай гэж хэлдэг штэ. Тэгэхээр магадгүй бид нэр тийм ээ одоо өөртөөгөө өвдөлтийг тийм юу гэж харах вэ гэхээр зарим нэг өвдөлт маань эдгэрдэг юм аа. Тэр нь эзнээс өгөгдсөн зүйл юм аа гэдэг би харж байна гэсэн. Тэр нь юу гэхээр эзний альдрын төлөө өгөгдсөн гэсэн. Эсвэл нөгөө талаас бид нар идэрэх боломжтой. Бид нар гимгүүлээ улаагаад биений дэга нээлттэй байхын бол идэрэх боломжтой. Ахлагч өдөрдөгчдөө дуудаж ирүүлээд өөрийнх нь төлөө тийм тосоор тослолон гоохот бас идэрэх боломжтой. Гэхдээ бүгд гэж би хэлж чадахгүй гэсэн. Ягаад гэвэл энэ нь эзний төлөвөнтэй байдаг гэсэн. Тэгээд таныг те одоо чи итгэлгүй учраас чи эдгэрсэнгүй гэж одоо бас хэлэх нь бидний одоо шүүлт биш ээ. Энэ бол эзнийхээ эзэн хэнийгээ эдгэх нь эзний одоо төлөвлөгөө гэсэн. Тэгэхээр бүгдээр хамтдаа одоо эрүүл сарвал байцгаая. Тэгээд эрүүл сарвал байцгаа гэдэг маань бас энэ биеийг тийм ээ энэ дэлхий дээр бид нар амьдарч явахдаа энэ биеийг бид нар өөрсдөө эрүүл сарвал тийм ээ арчилж арчаатай амьдрах хэрэгтэй гэсэн. Тэгээд сайн нэг хэд хоног өмнө би бас зүгэн татгуулаад тэгээд ингээд сууныхан доор хатуулсаахгүй. Тэгээд би хатгуулж яа гэдэг тийм одоо ингээд самцаас өксөж байгаа нэг зүйлийг анзаарсан. Миний бид байдгүй нэг зүйл гараад ирэхгүй юу гэж чигээд хариун байж нэг ингээд. Тэгээд би өнөөсөө өөрөө ингээд цочоод тэгээд юу утсан байх гэж чинь өнөөдрийг энэ хүү одоо карантин тийм ээ одоо ковидтэй холбоотой нэг карантин маань биднийг одоо ийм байдалд оруулаад байна. Одоо энэ дасгал хөдөлгөөн байхгүй болсон. Би чи их маш их хөдөлгөөнтэй үргэлж ингээд тийм одоо заалмаал авчидаг ч юм уу эсвэл ингээд наагурцаар их хөдөлгөөнтэй явж идэх болохоор ингээд таргалдаггүй байсан байна. Одоо нэг гэрте ингээд хүүхдүүд байгаа ингээд байгаад байсан чинь дорхноо ингээд тийм одоо жин нэмж байгаа юм байна. Тийм учраас өөртөө анхаарахгүй бол дасгал хөдөлгөөн хийсэн хэврээ байхгүй бол ингээд дорхноо жин нэмхэн байна гэдэг одоо зүйлийг олж харсан байгаа гэсэн. Тэгэхээр бүгдээ энэ үеүүд ч гэсэн өөртөө бидээ ачаартай байгаарэ. Одоо тийм бид нэг гадуур дотор нэг явахгүй учраас ингээд янз бүр өвчнө бид хүлээж авахгүй. Гэхдээ нэг хооллолт гэдэг зүйл маань бас буруу хооллолт явагдах бай, тийм? Бас дасгал хөдөлгөөн хийхгүй хэд удснараа ингээд бие маань ингээд тийм сул дорой болохгүй гэдгийг та нар бүхэн та бүхэн маань өөртөө ингээд бидээ ажиглал хийгээ, тийм? Одоо би эрүүл сарвал байлгараа гэж хусж байна гэсэн үг. Тэгэхээр энхүү багц шилэн маань сүүлийн хэсэг дээр хийний тухаард өгөхөөр Илийн тухаард. Юу гэхээр 17-р шилээс тийм Илия бидэнтэй адил жирийн хүн байсан. Борол оруулахын тулд түүний шургуу залбирахад 3 жил 6 сар газар бороо ороогүй билээ. Түүний дахин залбирахад тэнгэрээс хур бороо хасгаж газар үржимсэ оргуулсан юм гэж байгаа. Юу вэ гэхээр эндээс яагаад зөвхөн Илияг хуучин гэрээс ингээд дурдж одоо тийм Яков өөрийнхөө энхүү бичээс оруулсан бэ гэхээр Илия жирийн хүн байсан тухайд гарч ийн гэсэн үг. Жирийн хүн байсан. Жирийн хүн байсан гэдэг нь тэрээр ууралдаг байсан гэсэн үг, тэр айдаг байсан гэсэн үг. Тэр тийм ээ одоо эргэлздэг байсан, санаа зовдөг байсан. Тэр бүр одоо бууж өгөө зүгтдэг штеп. Тэр бидэнтэй адил жирийн нэгэн байсан. Гисэн хэдиж эзэн түүний залбирлыг сонссон юм а гэдэг тухайн ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр эцэст нь би та бүхэнд хэлэхэд эзэн залбирлыг сонсдог гэсэн юм а. Өнөөдөр залбирал юугаар онцгой юм бэ? Залбирал бол хамгийн онцгой зүйл. Итгэж хүн болгонд өгөгдсөн гайхалтай зүйл гэсэн үг. Бид нар залбирч байгаа учраас эзэн бидний сонсдог. Үгээр дамжуулан энэ ертөнцийг бүтээсэн хамгийн гайхалт, хамгийн хүчрэг нэгэнтэй бид нар холбогддог гэсэн залбирлаар дамжуулаа. Залбирлаар дамжуулан бид нар ер бусны зүйлийг бас хийх боломжтой. Залбирлаар дамжуулан бид эдгэрэх боломжтой. Залбирлаар дамжуулан өөрт тохиолдж байгаа элдв янз тийм ээ одоо хүн хэцүү нөхцөл байдлаас бид гарах боломжтой гэсэн үг. Тэгэхээр залбир бидний амьдралд маш чухлаа гэсэн үг. Хамтдаа залбир дотор ингээд өсцөхөө юу гэдгийг би та бүхэн уриалмаар байна гэсэн үг. Итгэлийн залбирал тийм ээ 16-р шил дээр гарч байна. Итгэлийн залбир зөвхөн залбирал нь өр нөлөөтэй бөгөөд ихийг гүйцэлүүлж чадна гэж үүдэг. Тэгэхээр бүгдээрээ одоо залбирлыг өөрсдийн амьдралын хэсэг байлгахаа бүү огоороорой. Улам илүү залбирал дээр хүчтэй байгаарай. Энэ цаг үе бүгдээрээ залбирлаар бүгдийг бүх зүйлийг давн тулна гэдгийг би та бүхэнд уриалмаар байна. Тэгээ хамтдаа одоо энэхүү сургаалаа одоо өндөрлөөд залбирал дотор нэгдээд та дуусцгаая. Их эзэмэн би таны өмнө ирж байна.
Тэгээд хамтдаа таны өмнөхөр залбирч байна. Эзэн минь үнэхээр та биднийг өөрийнхөө сэтгэл санаагаараа бас бие махбодоор мөн үнэхээр сүнс дотор идэрхий та хүсдэг. Бид залбирч байна. Үнэхээр идэрхий хүсч байна эзэн минь. Бид үнэхээр харилцаануудаа идэрхий хүсч байна эзэн. Бид санхүүгийн талбар дээр цэн бид идэрхий хүсч байна эзэн минь. Бид үнэхээр бие биетэйгээ харилцан дээр идэрхий хүсч байна эзэн минь. Эзэн минь та бидний үнэхээр идгэе гэж улам илүү таны идэрлийг бид хүсч байна эзэн. Учин та идэрлийг бидний амьдралд хүсдэг нэг юм билээ. Тэгэд эзэн минь үнэхээр таныг бид бүрэн дүүрэн зөв ойлгож үнэхээр идэрлийг өөрсдөө амьдралд үнэхээр бүрэн дүүрэн хүлээж авч түүнийг гэрсэл болгон үнэхээр тунгуулдаг байхыг хүсч байна эзэмнээ. Эзэм та чуулганы минь үнэхээр хамгаалаарай. Чуулганд хамрагдаг бүхэл гişүүдийг та ерөөгөр эзэмнээ. Эзэм өнөөдөр би бас үнэхээр энэ сургаалыг ангуудаа сонсож байгаа бас эзний хүлээж авахыг хүсч байгаа нэгэн нийтлээ би гоож байна. Эзэм нь та үнэхээр зүр сэтгэлэн та ороорой. Тэгэд үнэхээр Есүс Христийн нэрээр үнэхээр залбирлыг гэдгэрлийн залбирлыг итгэлийн залбирлыг бид үнэхээр амьдралаа хүлээн авсан тэр үнэхээр гайхалтай авралыг хүлээн авсан амар тайван дотор баяр хөөрөөр дүүрэн тэр итгэгчнэр болохын та туслаараа эзэмнэ. Таньда баярлаа. Эзэн та биднийг ерөөх болтугай. Иесусийн нэрээр бид залбингуйж байна. Амен. Эзэн та бүгдийг ерөөх болтугай.